Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖЛ радио 5-2014 оны 6-р сарын 16-ны өдрийн энэ цагийн мэдээг хүргэх гээд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Прокурорууд жилд 260 орчим эрүүгийн хэрэг дээр ажилладаг байна. Улсын прокурорын ерөнхий газарт нийслэл дүүргийн прокурор цагдаагийн удирдах ажлын зөвлөгөн үргэлжлэн явагдаж байна. Зөвлөгөөний үеэр нийслэлийн нэг прокурор жилд 260 орчим эрүүгийн болон гэмт хэргийн шинжтэй хэрэг дээр ажилладаг байна. Энэ хэрээр иргэд чирэгдэл учруулж цаг хугацаа алддаг гэдгийг онцолж байгаа юм. Мөн шүүх тойргийн систем шилцэнтэй холбоотойгоор иргэдийн зүгээс хуулийн байгууллагын ажилтнууд ёс зүйн эрүүгийн хэргийг удаан хугацаанд шалгаж биднийг хохироодог өргөдөл гомдол тавихаар хайхамжгүй ханддаг гэсэн гомдол гаргасаар байгаа талаар ярилцсан байна. Дараагийн мэдээ. Найзыгаа хөнөөгөө зүгтсэн этгээдийг баривчилсан байна. Энэ амралтын өдрүүдэд цагдаагийн байгууллагад 118 гэмт хэргийн шинжтэй үйлдэл бүртгэгдсэний 84-ыг нь илрүүлэн ажилласан байна. Үүнээс хулгайлах төрлийн гэмт хэрэг 38, танхайрах төрлийн гэмт хэрэг 17 бүртгэгджээ. Мөн хүний амнаас хогёрсон нэг хэрэг гарсан байна. Энэ хэрэг нь Сөнгөн Хайрхан дүүргийн 9-р хороо Баруун Баян уул гих газар хутгалуулсан хүн байна гэсэн мэдээллээр цагдаагийн байгууллагын очиж шалгалтын ажиллагаа хийхэд Сөнгөн Хайрхан дүүргийн 9-р хороонд оршин суух 30 настай эсийг түүний найзуулах 34 настай бэгэгч нь согтурсан үед маргалдан цээжинд нь мэсний зүйлээр хөндгөнтлө учруулан амнастыг нь хохироосон байжээ. Улмаар хэргийн газар зүгтээсэн хэргийг илрүүлэн Сөнгөн Хайрхан дүүргийн цагдаагийн 2-р хилтэс дээр шалгалтын ажиллагаа хийгдэж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Герман Монголын бизнес өдрүүд маргааш эхлэн. Герман Монголын бизнес өдрүүд 2014 чуулга уулзалт маргааш эхлэн. Энэ үеэр өргөгч краны хөдөлгүүр, үйлдвэрийн тоног төгөөрөмж, барилгын материал болон зочид буудлын чанартай багаж хэрэгсэл зэрэг Германы бараа бүтээгдэхүүн үйлчилгээ үзүүлэгч Дэжгару компани оролцсон Германд үйлдвэрлэв үзэгслэн нээгдэх юм байна. Мөн Монгол-Германы бизнес эрхлэгчдийн чуулга уулзалт болж өндөр чанартай бүтээгдэхүүнийг хэрхэн борлуулдаг компанийн тогтвортой менежмент зэрэг сэдвээр ярилцах юм байна. Инженери ханган нийлүүлэлт ба барилга угсралтын хилцээр аж ахуйн нэгжүүдэд хэрхэн зээлийн хомсдлоо салах вэ зэрэг сэдвээр хилцүүлэг өрнүүлэхээр болсон байна. Дараагийн мэдээ. Цөлжилт тэмцэх дэлхийн өдрөөр мазайлаг хамгаална. Энэ жил цөлжилт тэмцэх өдрийг байгаль орчин ногоон хөгжлийн яам нэгдсэн үндэсний байгууллага дахь Монгол дахь хөдөлмөрийн газар хамтран цөлжилт ба мазал сэдвийн дор тэмдэглэн өнгөрүүлэхэр болжээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас 1994 онд жилийн 6-р сарын 17-ны өдрийг цөлжилт тэмцэх өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэр гаргасан байдаг юм байна. Монгол Улс цөлжилт тэмцэх өдрийг 2007 оноос эхлэн тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм. Дэлхийн цөлжилт тэмцэх өдрөөр мазал баавгыг хамгаалах хөтөлбөрийн төслийг боловсронгуй болгох санал авах зорилгоор хилцүүлэг зохион байгуулахар болсон байна. Хилцүүлэг нэгдсэн үндэсний байгууллагын сүрэн төлөөлөгчийн газрын хурлын танхимд 2014 оны 6-р сарын 17-нд эхлэнэ гэж байгаль орчин ногоон хөгжлийн яамнаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Харваштад олгох байшагнал нэмэгдсэн байна. Засгийн газрын 2014 оны 6-р сарын 14-ны өдрийн ээлжит хурлаанаар дараах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэжээ.
Үндэсний сүрийн хэрвэж тулгах шагналын хэмжээг үндэсний бүхө хурдан морины бай шагналаас илт бага хэмжээгээр тогтоосныг өөрчилж жишг хэмжээ шинчилэн тогтоох тухай засгийн газрын 2010 оны 271-р тогтоолын хавсралтаар батлсан үндэснийх баяр наадамд амжилт үзүүлсэн хэрвэждэд төсвөөс олгох бай шагналын жишг хэмжээг 1 дэхин нэмэгдүүлж байрны тоог 2-оор нэмэгдүүлж 5 байранд шагнал олгохоор өөрчлөлт оруулсан байна. Харвачтад болгох шагналын хэмжээ өөрчлөгдсөнтэй холбогдуулан 25 сая төгрөгийг засгийн газрын нөөц сангаас гаргахыг сангийн сайд улаанд зөвшөөрсөн байна. Дараагийн мэдээ. Наадмаар 5 хоног амарна. Засгийн газрын 2014 оны 6-р сарын 14-ний өдрийн ээлжит хуралдаанаар нийтэр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтжээ. Үндэснийх баяр наадам нь Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхэт байдлыг бэлэгдсэн үндэсний уламжлалт их баяр бөгөөд улс аймаг нийслэл сум дүүргийн баяр наадмаас бүрдэж үндэсний бүхийн барилдаан хурдан мөрийн уралдаан үндэсний сүрийн харва гэсэн төрлөөр нааддаг уламжлалтаа билээ. Мөн их Монгол улс байгуулагдсаныг ардын хувьсгалын өг улсын баяр наадамтай хамтдахын тэмдэглэдэг монголчуудын өргөн дэлгэр баяр наадам юм. Хуулийн төсөлд үндэснийх баяр наадмаар бүх нийтээр амран тэмдэглэн өнгөрүүлэх 3 өдрийг тав болгож улс орны хэмжээнд нийтээр амархаар тусгасан байна. Дараагийн мэдээ. 270 цагт урамшууллаа авна. Таван жилийн хугацаанд тогтвор сүршилтэй ажилласан цагдаагийн албан хаагчид мөнгөн урамшуулал олгохор болжээ. Энэ онд уг урамшууллыг 270 албан хаагч авахор болсон байна. Тэдэнд 30 сарын цалингийн дундаж буюу 13-аас 15 сая төгрөгийн урамшуулал олгохор болжээ. Энэ нь орон нутгад ажиллаж амьдарч байгаа цагдаагийн ажилтнуудын амьдралд баггүй дэмжлэг болж байгаа юм. Ингэснээр орон нутгаас хотод ирж ажиллах шилжилт хөдөлгөөн багасна гэж салбарын удирдлагууд нь үзэж байгаа юм байна. Гадаад мэдээ. Замын дэргэд хайсан хогийн мэдээлэл таксины камераар шүүн үзэж торгуул оноон. Солонгос улсын автомобиль хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарыг цонхооруулан хаалгаар хайсан хог тэмхний ишний тухай мэдээллийг таксины жолооч нарын автомашин суулгасан камераар шүүн үзэж зохих тургуулыг оноодог болсоор удаж байгаа билээ. 50,000 фунтын тургуулын хутас цонхороо хог хайсан жолооч нарын гэрийн хаягаар очдог бол энэхүү мэдээллийг өгсөн таксины жолоочд урамшууллын мөнгө хэмээн 20,000 фунт олгогддог гэжээ. Үрдүнтэй байгаа энэхүү журмыг улам бүр өргөн болгож гудамж талбаулан замын дэргэд хог хаях зэггүй газар хог хайж буй иргэдийн мэдээлэг мөн таксины жолооч нарын автомашин суулгасан камераар шүүн үзэж зохих тургуулыг оноох ажлыг эрт 7-р сарын 1-ээс хэрэгжүүлэхэр болжээ. Тургуулын хэмжээ хайсан хогийн хэмжээний шалтгаалан 50,000-аас 100,000 вон байх ба мэдээлгсэн таксины жолоочд урамшууллын мөнгө гэж 20-аас 50,000 вон олгогдох юм байна. Дараагийн мэдээ. Эмэлгийн дэргэд фитнес төв улсын бэсэн ажиллахыг зөвшөөрнө. Солонгос улсын эмэлгийн дэргэд эмийн сан дэлгүүр болон мас бүрэгсдийн дурсгалыг хөндөтгөх төв ажиллахыг зөвшөөрдөг байсан бол энэ удаа нэмэлтээр улсын бэсэн фитнес төв гадаадын өвчнүүдэд зориулсан зочид буудал аялал жуулчлалын мэдээлэл өгөх төв саунд номын дэлгүүр зэргийг ажилуулахыг зөвшөөрсөн хууль батлагдан гарлаа. Ингэснээр эмэлгүүдийн үйл ажиллагаа илүү улам өргөжиж өвчтнүүдэд илүү олон тоогоор татах боломж бүрдэж байгаа төдийгүй тахир дутуу иргэдэд зориулсан төрөл бүрийн хэрэгсэл худалдах тэдний засвар үйлчилгээ хийх газрыг хүртэл ажилуулах болсон байна. Гэвч энэ нь дээрх төрлийн бизнесээ эрхлэгчдэд хэрэглэгчдэд алдах аюул учруулж байгаа бөгөөд тэд энэхүү хөлийг дэмжихгүй байгаагаа мэдэгдэн тунгуудахгүй эсэргүүцлийн жагсаал хийхээр төлөвлөж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Нарийн гудамжинд цагдаагийн утастай шууд холбогдох дохиолын хонхо байрлал.
Солон сусад бах нарийн гудамжнуудад цагдаагийн байгууллагатай шууд холбогдох тохиолдлын онх байрлуулах ажил эхэллээ. Иргэд ямар нэгэн аюул тохиолдсон үед гаруцаараа цагдаалгүй цагдаагийн байгууллагатай холбогдсон тусламж авч чадахгүй байх явдал байдаг бөгөөд энэ удаа нарийн гудамжинд байх энэхүү тохиолдлын хонхийг дарах ба ингэснээр тухайн газарт хамгийн ойр байх цагдаагийн газарт тохиолдол очиж тэд хонх дарагдсан газар цагдаалгүй очиж тусламж үзүүлэх юм байна. Шөнийн дэлгүүр болон банкудад төгөөмөл байдаг тохиолдлын хонхийг ихний ээлжинд хөл хөдөлгөн багтаа гэмт хэрэг ихээхэн гардаг нарийн гудамжуудад байрлуулах ба онцлог нь гэвэл хонх дарсан даруй 3 минутын турш аварийн дуу тохио хангинаж тэрэвийн оршин суугчд болж байгаа үйл явдлыг нүдээр харж шаардлага гарвал туслах ажээ. Валютын ханши мэдээ. Монгол үнэний өнөөдрийнхэн шир 1 долларыг 1807 төгрөгөөр худалдан авч 1831 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корей Эксченж банк 1 долларыг 1003 фуаноор худалдан авч 1039 фуаноор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Нутгийн зүүн хагас төвлөрхөг, баруун хагас солигдмол үлтэй, зүүн зүгийн нутгийн ихэнх нутаг баруун төв болон говийн нутгийн зарим газраар бороор нь дуу цагилгаантай. Салхи баруун зүгийн нутгаар зүүн өмнөөс бус нутгаар хойноос секундэд 5-10 метр, говь талын нутгаар секундэд 12-14 метр хүрч ширүүлсэн. Хангай хөвсгөл хинтийн уулархаг нутгаар 14-19 хэм, их нуруудын хотгор болон алтан өвөр говоор 27-32 хэм, говь болон зүүн зүгийн нутгийн өмнөд хэсгээр 24-29 хэм, бус нутгаар 20-25 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үйлшин бороо орохгүй өдөртөө 19 хэм, шөнөдөө 7 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө 19 хэм, шөнөдөө 8 хэм байна. Та бүхэнд МЖЛ Радио Цэком сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс танилцууллаа. МЖЛ Радио мэдээний алб харилцагд Солонгост 77819-1941, Монголд 77519-1941. Мэдээг үнсэн Батөчрийн Галсан Дувдан. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.